Хурлын дараа өнөөдөр бизнесийн салбарынхантай уулзлаа. За бизнесийнхэндээ цар тахлын үеийн хүндрэлийг даван туулахад нь дэмжлэг үзүүлэх, за цаашдаа эдийн засгийн их сэргэлтэнд хамт бэлтгэх талаар төлөвлөгөөг танилцуулж санал сонссон юм а. Мөн энэ үеэр Монгол банкны хар жагсаалтанд бүртгэлтэй 71 мянган иргэний муу зээлийн мэдээллийг тэглэх болсныг мэдгдсэн байна. Цар тахалд гинжлэгдэж бүх салбарын үйл ажиллагаа доголдолд орсныг Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын судалгаанаас харж болох нь. Уул урхай, банк санхүү, мэдээллийн технологи, төрийн алба гэсэн дөрвөн салбараас бусад нь ковидын хөл хорионд нэрвэгдэж, орлого нь буурч эсвэл тасалджээ. Одоо ч нөхцөл байдал амаргүй байгаа үзүүлэлтийг эндээс харж болох нь. Ажлын байрны хямралд орсон, орлого тасалдах гих зэргээр амаргүй хугацаа өнгөрч байгааг ярьж байлаа. Мэдээж одоо орлогогүй та цогцсон байгаа аж ахуй нэгжүүд одоо тэр олон зуун тэр олон мянган хүний цалин гяз тавих хүлээ үнэхээр хүнд байсан. Хүнд үе одоо ч байна те. Оны 4 сарын 30-ны байдлаар хатуу хөл хорионы индексээр Монгол улс дэлхийд хэргүүлж байгаа 96.3% хөлөөрөө бид авчихсан. За үүнээс үүдэлтэй компани аж ахуй нэгжүүдийн орлогогүй болох үйл ажиллагаа зогсоох, дампуурах, ажлын байрыг цомхотох гэж маш олон хөрөнгө үр дагаврууд гарсны тав хүн мэдж байгаа. За бид бол үндсэндээ 90 оны системийн хямралаас хойш хамгийн том сорилттойгоо тулгараад байгаа. Ингэж олон компани үйл ажиллагаа зогсоож ингэж олон хүн орлогогүй болоогүй. Цар тахлын үеийн эдийн засгийг гүн шокноос гаргаж сэргээхэд хөл хорионд их дунд гүнзгий хэмжээнд нэрвэгдсэн бизнесийн хамгийн чухал өргөтэй. Тиймээс л өнөөдөр улсын хурлын дараа бизнесийнхний төлөөлөлт уулзаж тэдэнд улсынхаа эдийн засгийг сэргээхэд хүч нэгтгэх төлөвлөгөө мөн зарим таатай мэдээг дуулгасан юм. Зээлийн хүүг тодорхой түвшинд бууруулсан бол одоо харин Монгол банкнд бүртгэлтэй зээлийн хар жагсаалтыг харагдахгүй болох хорвуулсныг дуулглаа. Нэг бод үнэн зүйл бол манай улс бол хамгийн их хөл ороод тогтоосон улсуудын нэг нь үнэ. За энэ дээрээс үндслээд Монгол банктай бид ярилцж агаад өнөөдөр ийм шийдвэр гаргалаа. Манай худалдаа хажуулын танхим бол их сэргэлтийн саналыг төшүүлсэ. Энийг бид боломжтой хэсгийг нь хүлээн зөвшөөрж байна. За энд бид Монгол банкнд бүртгэлтэй байгаа 71 мянган иргэдийн хар жагсаалтыг харагдахгүй болгоё, тохируулах ёо гэж байна. Одоо энэ бол татвар хэрэгжүүлэлт биш. 71 мянган. За мөн бизнесийн байгууллагуудын хар жагсаалтыг татвараа төлсөн зээлээ төлсөн зээлийн мэдээллийн санд бүртгэлтэй байгаа жагсаалтыг их сэргэлтийн өрөөнд нөгөө дэлхийн эдийн засгийн формоос Клаус Шваб нарын гаргасан санаачлалыг хүлээн зөвшөөрөөд дагаад за ер нь одоо ингээд нэг юм аа тэглий хүн хүндрэлтэй ямралтай үед одоо эдийн засаг маань урагшаа хариуцлагатай харъя. Энэ бол өршөөл биш юм. За ер нь тохируулга гэж нэрлэж байгаа. Одоо 100 нэмэгт төсөл арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхэд засгийн газар хувь хөшөлтэйгээ одоо дараах ийм үндсэн 6 хэлбрээр одоо хамтарч ажиллаж дэмжигд бид билээн гэж байгаа. За хууль эрх зүйн орчин, макро доктортой орчин, за татварын бодлын орчин, дэд бүтээц газар төр хувь хөшлийн түншлэл, за хөгжлийн санхүүжилтийн их усруд гэдэг. За мөн одоо энэс цааш одоо өөр ямар хэлбэр засгийн газар тусалж дэмжиж хамтарч ажиллахад бэлэн байна. Бид одоо сонсоход нэлээд гэсэн ийм санааг та бүхэн төргийа. Цар тахлын дараах эдийн засгийн сэргэлтийн энэ үеийг бизнесийнхэн боломж, төр, хувийн хөгжлийн түншлэлийг шин төвшөнд хүргэх алхам гэж харж хамтрах уриалгыг улсын хурлын дарга гаргалаа. Бизнесийн салбарт таатай буюу хууль эрх зүйн орчныг шинжлэх алхмууд хийгдэж байгаа. Хөрөнгө оруулалт, худалдаа, зөвшөөрөл, төр, хувийн хөгжлийн түншлэлийн хуулийн төслүүд бэлэн болж байгааг хэлж байлаа. Тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад нэг